За guys өдөр болгон бичлэг хийж байгаа 6 дахь өдөр маань ингээд болж байна. Өнөөдөр нэлийн сонирхолтой байдлаар ингээд ардлын ингээд самбар эдрийг оруулаад ингээд гоё сонирхолтой хичээл бас гэх юм уу те сонирхолтой зүйл оруулаа. Тэрний юу гэхээр Togo гэд ах юм мэдхүү. Togo гэд бизнесмен бас бүжигчин ах байдэн штэ. Тэгээс Andrew Tate гэдэг хүнийг мэдхүү. Тэр хоёрын ашигладаг, борлуулалт ашигладаг техникүүдээс би та нарт гоё сонирхуулъя заяа. Энийг бити Togo-х үзээсэй. За тэгээ манай хин арга тэгээд ашиглах гээд бас үзээрээ бас нэлээд жоо хэцүү гэхдээ үнэхээр чиний чадвар мэдлэг чинь бүрдсэн бол энэ арга хэрэгжнэ. За тэрнээс өмнө жоохон эхлэл хэсгээ тавья. За ерөөдөө бол борлуулалтын техник гэх юм уу те тиймэрхүү зүйлийг одоо би та бүхэнд одоо зааж өгч байгаа байхгүй. За хамгийн дөрөв одоо бүгдээрээ эхний сэдв бол за амар хичээл орж байгаа юм шиг те. За борлуулалт. За энэ борлуулалтын талаар ерөнхийдөө бол зааж өгч. Гэхдээ энэ амар энгийн заяа манайхаа. Амар ихтэй нэг хүн дээр хүлээж ав. За одоо ийм юулуур та нар мэдхүү сүү юулдаг. Сүү мөнгө сав руу юулдэн штэ. Тийм зүйл заяа. За энэ юулуур байлаа гэж бодъё. За энэ бол юулуурын систем баггүй юу? Одоо борлуулалтын юулуурын систем. За энэ одоо яаж ажилдаг вэ гэхээр одоо үе давхар болгон дээр ингээ хуваачтай. За үе давхар болгон дээр нь хуваана. За одоо юулуурын систем яаж ажиллаж байгаа вэ гэхээр хамгийн ихэнд энэ хэсэг байгааз энэ хэсэг дээр нь одоо анхаарал чи татах хэвээр. Чи энэ дээр сайн ч анхаарал татж болно, муу ч анхаарал татж болно. Гэхдээ хамгийн гол нь чи анхаарал татах хэвээр. Чи анхаарал татахгүй бол хангалттай сайн энэ юулуур руугаа хүмүүс оруулж чадахгүй гэсэн үг. За энэ дээр одоо Togo-х ямархуу байдлаар анхаарал татдаг үлэр те зур ингээл монголчуудын одоо байнга хэрэглэгдэх тийм уламжлалт зүйлсийг үүсгэдэг те бодлыг нөгөөсгдөг хүмүүсийг одоо заагуул хичих хэвээр амжилт нүрэх хэвээр яах хэвээр гингүүд хүмүүс ингээд амар даалт хомсгосон би яхараа гэдэг ер нь бол иймэрхүү байдлаар хариулт үзүүлээд иймэрхүү байдаг бол харин Andrew Tate-ийг ажиллаад байна. Гэтэ би нэг амар энэ хоёр үнийг сайн мэдэхгүй шүү манайхаа. Заавал энийг чи зөвлөгөө гэж авах шаардлага байхгүй. Зүгээр би өөрийнхөө анзаарсан зүйлийг хуваалцаж байгаа шүү манайхаа. За Andrew Tate-ийг анзаарангуйч те ер нь бол те эмэгтэй хүмүүсийн талаар ярьдаг те эмэгтэй хүн яасан ийсэн гэдээ ярьдаг эрэгтэй хүмүүсийн талаар ярьдаг те хүчрэх хэвээр яах хэвээр инх хэвээр чи одоо юу үзэж болохгүй те тиймэрхүү зүйл гэдэг ер нь бол хүмүүсийн амар анхаарлыг татж чаддаг энэ хоёр хүн. За ингээд хамгийн ихний бол анхаарал татах үйл явц болчоо. Нэгүүд одоо ингээд тэр хүн одоо сайн ч анхаарлаа өгсөн гэсэн муу ч анхаарлаа өгсөн гэсэн ялгаагүй зүгээр энэ юулуур руу ингээд ороо авчих байхгүй. За ингээд ороо авчлаа. За тэгвэл дараа нь юу байдаг вэ гэхээр энэ үндэ ойлголт өгөх хэвээр. За одоо анхаарлаа татсан те би одоо нүцгэлт юм уу яад энэ те одоо Монгол аягүй муухаар анхаарлаа татсан шүү дээ. Зүгээр одоо эсвэл би өөрийнхөө одоо үг хэллэгээр ч юм уу анхаарал татлаа гэж бодонгууд одоо энэ дэр би ойлголт өгөх хэрэгтэй. За ер нь Батөкс гэдэг хүн яг ямар ойлголт одоо хүнд үзүүлэх гээд байгаа юм бэ? Өөрийнхөө одоо хүнд санал болгох гээд байгаа үнцнийх нь шүү дээ. За жишээл одоо би ингээд муухагаар ч сайнаар ч анхаарал татчихлаа гэж бодлоо. Дараа нь би чамд илүү зөв ойлголтыг өгөх хэрэгтэй. Тэгжиж чимний fan base эсвэл миний үйлчлэгч болно гэсэн. За ойлголт дээр нь тэгж өглөө тэгж өгөхдөө одоо дахиад ялгаагүй сошиал медиагаар өгсөн ч болно юугаарч өгсөн болно. Тэгээ хамгийн амархан арга нь мэдээж сошиал медиа. За ойлголт өгснийхэн дараа одоо ийм юм яриадсан юм шүү те Togo ах чинь. За чицоо мэцөө хүмүүс нь те Togo чи ийм яриадсан. Ер нь Togo л ярьж байгаа болохоос гайгүй яриад байгаа юм шүү те. Иймэрхүү яг ингээд бодолд орж эхэлж байгаа гэсэн үг. Одоо Andrew Tate-ийг одоо гадаад хүмүүс үзээ тийм л бодолд орж эхэлдэг байх. Эхлээд ингээд анхаарал татгууд энэ ямар балаа юмэрдэг юу вэ те? Ямар балаа ямардаг амтэн бэ ч юм уу те? Тэгж бодонгууд дараа нь зөв ойлголт нэг би энийг чам тайлбарлах гээд чиний анхаарлыг татаасан юм аа. Чи энийг ойлгочвол ингэнийгээд одоо хүнд илүү өөрийгөө зөвөр ойлгуулж эхэлж гин гэсэн үг. За ингэ зөвөр ойлгосон хүмүүс нь ингэ доошоо яваал байна. Одоо юулуур руугаа яваал байна. Ингэүүдээ одоо энэ хэсэг дээр дотн мэдрэмж өгөх хэрэгтэй. Дотн мэдрэмж. Чи яг миний одоо юу чи те одоо айгуу дотн мэдрэмж өгсөн. Би чамайг ойлгож гин, би чамайг юу мэдэрч байгааг мэдж гин, би яг тийм чамтай адилхан байсан. Яг иймэрхүү байдлаар нөгөө хүнд илүү дотн мэдрэмж өгөх ёстой. Тэгснээрээ илүү чиний өндөр борлуулалт гарах үз байна гэсэн. За манайха би бүр ингээд амар юм задлчлаа шүү. Энийг ер нь аль тэгээд интернет дээр байгаа заяа. Гэхдээ би энийг одоо reel болгоод оруулаад энэ бүр ингээд амар бүр задлж чадах юм задлчлаа. Уучлаарай. Тэгээд чам дотн мэдрэмж төрүүлнэ. Дотн мэдрэмж төрүүлсний дараагийн хамгийн сүүлийн үйл явц бол үйлчлүүлэгч болно. Одоо юу ч гэдэг те тэр үний одоо бараа бүтээтгүн, сургалт өөр юу гэдэг те тэрдгээр зүйлсийн чи авах хэмжээний тийм дотн итгэлийг хүлээж байхгүй нөгөө хүн чинь. За тэгээд үйлчлүүлэгч нь боллоо. За дараагийн үйл шатна. Үйл явдал нь дахин харилцах.
дахин харилцаж одоо яг яаж байна вэ гэхээр нэг одоо юма зарчаал те жишээл одоо би энэ гоё ийм одоо юу байлаа те үзэг байлаа гэж бодлоо. Энэ үзгийг зарчаал тэгээд тэр хүнд явуулсаар амар хайрын баггүй юу. Тэгэхээр нөгөө хүмүүс чинь яадаг гэхээр дахин харилцдаг. Чамтай дахин харилцсан те. За чиний одоо энэ үзэг чинь хэр гарч байна. Чиний ер нь амьдрал хэр байна те. Ер нь яаж нээж. Яг иймэрхүү байдлаар дахин чамтай харилцсныхаа дараагаар дараагийн хамгийн чухал үйл явц. Байнгын үйлчлүүлэгч. Одоо ингээд байнгын үйлчлүүлэгч болчих واخгүй. Тэгэл ерөөхдөө бол энэ дотор орчвол тэгэл ингээл тэр үний ингээд юу л хүртэн ингээл ороо авчлаа гэсэн. За тэгээ ороо авсны дараа манайхаа энийг бас дахиад задлж явуултаарай. За нэг синхрээр зуръя. За юулер систем бол жоохон дутагдaltaй тийм ингээл ороод урсаа авчдаг. Харин эрчлээ систем. Энийг манайхаас их зөвнэ. Энийг манайхан тэгээд ойлгох нэг нь ойлгоод ойлгохгүй нэг нь дараа нь маш сайн нэг судлаараа манайхаа эрчлээ систем. Одоо энэ юулерээсээ эрчлээ систем рүү одоо шууд явуулдаг гэсэн үг. Энийг бол төв байх бүр маш сайн хийж чаддаг. За ингээд эрчлээ системийг харж байна уу? Ингээд энэ хүн орцсон бол гарахгүй. Энэ дотроо эргэлдээл тий. Тэр нь одоо нөгөө mindset master academy гэдэг нь шүү дээ. Тэн дотор яаж 1400 дотор нь ингээд байгаад чадаад байна тий. Тэр чинь одоо эрчлээ системийг маш сайн хийж байхгүй. Энэ юулуур руу орцсон л эрчлээ систем рүү орлоо. Энэ дотроос хизээч гарахгүй. Тэр хүн хизээч энэ дотор гарах эсгүй. Эрчлээ системийн хамгийн гол чухал зүйл нь энэ байгаа байхгүй. Одоо юулуур руу орлоо. Нэгдүгээр юулуур, хоёрдугаар эрчлээ систем рүү орлоо. За энэ одоо энэ системээр юу болдог гэхээр энэ үнийг аль болох эндээс гарахгүй энэ дотор байлгаал, нэргүүлээл. Ямар нэгэн арга барилаар эргүүлээл тий. За шилээ төвөхийн хэрэгэлдэг бас нэг арга байгаа. Гэтэ нэг яг өөрөө зориудаар хэрэгэлдэг ч юм уу, яадаг ч би сайн мэдэхгүй байна. Гэтэ нэг арга нь юу гэхээр одоо Mindset Master-ийн Academy үн байнгын өссөөр байгаа. Анх $36 байсан, дараа нь $60, дараа нь $96, одоо $116,000. $16 болцсон байгаа. $116. Тэгэд яагаад та нар үнэн өсөд нэ гэж бодож байна. Доторх мэдээлэл нь мэдээж өсчл байгаа байх те. За тэгж өсөж байгаа болохоор үнэн өсчиж байгаа. Гэхдээ төв байх тэний хүн биш байхгүй. Төв байх тэний хүн биш. Монголд Mindset Master Academy-с 10,000 хүн орохгүй гэдгийг тэр хүн мэдж байгаа. Тийм болохоор 1000 хүн байнгут 1000 хүнээс ер нь бол үнэн нэлээд өсч эхэлсэн шүү дээ. Ягаад гэвэл 1000 хүнээ алдахгүй тулд үнэ өсөж байгаа гэсэн. Одоо жишээл одоо энэ сэтгэл зүй дээр те чи одоо $36-оор ойролцоогоор $116,000 орлоо гэж бодвол чи дараа нь одоо баг $600,000 болсон биз дээ. $600,000 орлого өсгөх дахиж хүсэхгүй шүү дээ. Тэгэхээр чи үргэлж тэр $100,000 ингээл за би амар гоё матгцсан. Амар чухал юм матгцсан шүү. Яг ийм байдлаар ингэж зурлаж үлдсээр байгаад үлдэх одоо боломж нь илүү эхлээд жинээс ерөөсө гарахгүй л гэсэн үг. За нэг иймэрхүү байна да. За нэг төг ах бити үзээсэй. За үзвэл тэгээд одоо муу мангар бацааяас ийсэн гэл хэлэх байх эсвэл зүгээр тоохгүй байх. Ямар ч тач манайха нэг иймэрхүү зүйл явд. Энэ их буруу зүйл бол биш. Яалч зүгээр ингээл компани маркетингтэй адилхан зүйл байгаа шүү дээ. За тийм байна да. Энийг зүгээр хэлхийг хүссэн өнөөдрийн 6 дахь өдөр би өдөр болгоомжлог хийж байгаа. Тэгээ манайха гэс сануулаад subscribe дараарай. Энэ мэтлээ одоо иймэрхүү мэдээлэл төрвөл ямар энэ жоох ингээд хүмүүс нэг яриад идэггүй те нууц чихэн хайшаа, ил чихэн хайшаа те иймэрхүү нэг хүмүүс яриад идэггүй би бас хид хідэн зүйлсийг нэлээд анзаарсан байдаг. Яагаад би жоохон дуугүй бас нэлээд хүнждэг хүн. Тэгээ нэлээд бас анализ их хийдэг хүн бол тэр иймэрхүү зүйлсийг анзаараад байдаг юм аа. Тэгээд иймэрхүү зүйл яриул манайх хэр байна? Комментээр бичээрэй. Тэгээд бас subscribe дараарай. Гэхдээ бичлэг анхаарахын дуусаг байна. Тэгээд subscribe дараарай, лайк дараарай. За нэг иймэрхүү байна. За дараагийн юугаар Идэр Батахыг яах вэ? Дараагийн бичлэгээр манайхаа Идэр Батахын талаар гоё би зүгээр ингээл хөнгөн ингээл одоо хамгийн гол системийн талаар нь одоо бас сайхан судлаад би бас Идэр Батахын талаар их сургуульд байхдаа ихтгэл тавьж ирсэн. Тэрээс нэлээ бас ном дээрс нь бол ер нь бол нэлээ мэдээлэлүүд, подкастууд судалж байсан. Би тэгээд та нар асууж магадгүй те чи Mindset Master Academy дотор байд юм уу гэж. Би 2024 оны 4 сар хүртэл байжгаад гарсан. За яагаад гарсан талаар хуваалцсан. Энэ ихтэй миний л үзэл бодолч за хүмүүс бити нэх дайраараа MMA дотор байдаг хүмүүстэй. Яасан бэ гэхээр тэр үед яг ийм зүйл болгаацсахгүй надаа. Төвгөх ингээд ярьж байгаа зүйл амар гоё, хэрэгтэй, амьдралд нөлөөлөх үүс, гоё мэдээллүүд, гоё арга техникүүд. Гэхдээ одоо тэр мэдээллүүдийг уншиж, сонсож, voice-ын сонссоор байгаад амьдралдаа үйл авах цагаа багассан.
үйл авах боломжгүй ч юм уу те амьдралын цаг дүүрсэн. Ойлгож байгаа хүмүүс нэг ойлгож байгаа. Жишээл өдөрт ингээд бараг 1-2 цагийн voice ирдэг байсахгүй. Тэгэл тэрийг ингээд сонсоол ингээд би үйл авах хэрэгтэй мэн гэж үдсээр хагаад яг тэр үйл авах хэрэгтэй 2 цагаа өнгөрүүлчих байхгүй. Хэрвээ би тэр 2 цагаатай бичлэг хийгээд бичлэгээ эдитлээд ясмал доор хаяж 3-4 reel нэг YouTube видео альтын хийгээд тавьсан байгаа байхгүй. Тэгэхээр тийм үйл авахгүй байсан болохоор би зур гарцсан. Тэгэд гарснаас хойш нь бол шууд үйл аваад эхэлсэн. Тэгээд ямар тач тэн дотор байх ёстой мэй гэвэл яг хөө чи байх ёстой. Гэхдээ яг хизээ гарах вэ гэдгээс сайн боддог байх хэрэгтэй шүү. Тэгэхгүй бол мэдээж ялгаагүй тэр чинь бизнес ахгүй юу? Тэгээ сургалтын бизнес чамайг байнгын үйлчлүүлэгчээ болохыг хүснэ. Тэгээ чамайг эндээсээ хизээч гарахгүй байхыг хүснэ. Тэгээ ялгаагүй л одоо бизнес юм чинь одоо чамайг Coca-Cola уухаа болоосоо гэж хүсдгүүтэл адилхан байхгүй юу? За тийм байна да. Манайхан тэгээд өөрсдийнхээс үзэл бодлыг хуваалцаарай. Амьдралаас ер нь бол Монголоос ч юм уу гадаадаас ч юм уу гоё анзаарч чадварсаа хуваалцаарай. Тэгээд би жоохон өнөөдөр тэ тогтургүй ч юм уу юу хийндэ сайн ярьж чадаагүй бол би дараагийн бичлэг дээрээ бас илүү гоё сайжруулад ярих болно. Тэгээд өдрөө болгон л тэ сайжрах хичээсээр байна. Тэгээд би 100,000 subscribe хүрэх зорилготой байгаа. 100 бичлэг хийгээд тэгээд хэрвээ энэ одоо Reel-ний доор ч юм уу энэ YouTube видеоны доор комент үлдээсэн хүмүүсээсээ би хүмүүстэй бэлэг өгөхөөгөө 100,000 subscribe хүрэх үедээ тэгэхээр манайхаа комент үлдээгээрээ өөрсдийн сэтгэлийг үлдээгт болно шүү за. Тэгээ 100,000 subscribe дээр хамтдаа хүрцгээе. Энэ мэтлэн видеонд таалагдчихвэл манайха комментээр сэтгэлээ хуваалцаарай. Тэгээд бас энэ бичлэг хэрэгэлсэн бол хэрэгтэй найз руугаа явуулаарай манайхаа. Тэр нь бол энэ хэсэг нь бол call to action гэдэг байхгүй юу? Үйлдэл дуудах хэсэг. Одоо Reel хэсэг дээр одоо энэ хэсэг гардаг байхгүй юу? Хамгийн төгсгөлд нь одоо тэр хүмүүсээ уриалах хэрэгтэй. За манайхан тэгээд subscribe дараагүй нэг нь subscribe дараарай. Тэгээд энэ бичлэг хэрэгтэй зүйлсийг хуваалцсан. За тэг баярлалаа манайхаа. Өнөөдрийн бичлэг иймэрхүү байлаа.